Байна уу? За. Аа, сайн байна уу? Цолмон гэж хүнтэй. Хэн гэдэг вэ? Цолмон. Аа, би. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Аа. Сайхан баярлж байна. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогийн хамт олон холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Оо, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хамгаас хайрт найз Тунгаагаас нь мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс гэнэ? Найз Тунгаагаас нь илгээсэн байна. Оо, за баярлалаа. Тий, илгээсэн мэндчилгээг нь дамжуулж өгөх гэсэн юм. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгаас хайртай найздаа энэхүү сайхан оройн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг чамдаа хүргэж байна. Санаа нийлэх нэгнээ олонны дундаас олж сайн мууг нь таниад найз бололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцан нөхөрлөн салахгүй шахам хянсаад биесээ түшин явдаг найз гэдэг хорвоод ховор олдох эрдэнэ юм аа. Эрдэнэ мэт үнэ цэнтэй сайхан найздаа хязгааргүй хайртай шүү. 10 жилээсээ эхлээд өнөөдрийг хүртэл найз байгаад чамдаа талархаж чамаагаа хайрлаж хүндэлж явдаг юм шүү. Үзэсгэлэн гоо дэндүү сайхан төрсөн найз минь ээ. Бидний нөхөрлөл он удаан жил үргэлжлэх болно. Үргэлж нэг л зангаараа байдаг сайхан найздаа хязгааргүй хайртай юм шүү. Найз гэдэг үгний утга учир нь болсон чамдаа аз жаргал хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд дуучин Уранзаягийн дуулсан «Сайн байна уу найз минь» хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Оо, за баярлалаа. За, хоёлаа найзынх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За, тэгээ. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайрт найз Сулманд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Үзэсгэлэн гоо төрсөн дэндүү сайхан найздаа хязгааргүй хайртай юм шүү гээд насан багын хамгаас хайрт найз Тунгаагаас нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, баярлалаа. За, тэгэхээр бид нар бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай найздаа хандаад хэлэх үг байгаа болов уу? Хайртай шүү. Маш том сюрприз боллоо гэж хэлмээр байна даа. За, тэгэлгүй яах вэ? Хоёрынхоо нөхөрлөлд болон таныхаа амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. Баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. За, баяртай.